Яг цагаан сарын үйлслийг ярих юм нь цагаан сар гэж юу ямар баяр тэмдэглээд байгаа эхлээд хурдхан хэлчихье заа ёо. Тэр нь бол энэ бол нэг Азийн шинэ жил тэмдэглэж байгаа. Тийм үү? Одоо Азийн Happy New Year бид нар одоо тэмдэглэж чинь шүү дээ. Тий, сая 12 сарын 31-нд Европын болон Христийн шашны Happy New Year тэмдэглэсэн. Тий, тэгэхээр бид нар чинь ингээд хаанхын чамаагүй шашнуудын Happy New Year-уудыг тэмдэглээд байдаг хүмүүс юм биш шүү дээ. Тий, тэр уул нь ингэж болохгүй юм байгаа. Нэг л шинжилтэй байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр маань бол одоо болох гэж байна. Тий, Азийн шинэ жил. За, энэ бол яг юу гэдэг утгаараа, түүхийн гэдэг утгаараа, зан заншлын гэдэг ухаараа Аазчуудын утгаар Аазчуудын баяр шүү. Энэ монголчуудын баяр биш. Аазчуудын баярыг одоо Азийн нэг орон Монгол тэмдэглэж чинь шүү дээ. Тий. За, эн чинь бол цаг тооны бичгтэй хамаатай. Тий, дээр үйд бол ерөнхийдөө энэ окторгийн оддыг харж агаад одоо Азийн эндхгийн хятадын том арабын том одоо Азийн том философчд тийм үү одон орныг судлаад тэгээд од болгон одоо хүн амьдрал аз жаргал үхэл юу ядгийн тийм үү тэр бүгдийг оноогоод хайр дурлал хайр сэтгэл тэр бүгдийг оноогоод од болгон нэр өгсөн багхгүй юу тий тэгээд чи жилийн ингээд тойроод нарыг дэлхийд тойрж штэ тэгээд ингээд тэр оддын хөдөлгөөнөөр за одоо хайрын жил боллоо аз жаргалын жил боллоо тийм үү тэрийгэ амтнаар нэрлэлсэн штэ 12 амтнаар тий ер нь болоод за 12 амтны зарим амт нь Монголд байхгүй амттал та тийм үү мич арслан одоо тийм баар гих мичлэнгээ за тэр нь ч яах вэ за ийм түүхтэй ингээл болоо за яг монголчууд бол яг хятадас биш манжаар дамжуулж энэ цагаан сарын ойлголтой болсон юм байлээ тэгээ яг ихний үед яг баяшууд ноёдууд тэмдэглэдэг тэгээд харц цаард малчт нь очиж зологдог энэ зологч нь бол ядуус баянд очиж зологж байгаа зологчуд ээ яг сүйд одоо хөгшин хүн дээр очиж зологдог болгоод нэг тийм арт түмний баяр хөх болгоцсон энэ бол социализмтэй холбоотой социализм бид нар ч нөгөө тэгш ирэхтэй болоод арт түмэн ч гэсэн цагаан сар тэмдэглэж болно гэнг гут нь тийм үү арт түмэн болгон ноён болчлаа шүү дээ ууц тавиад тий дээр үд он зөвхөн ноёдуудын баяр байсан за сүүлдээ эн чинь бүр зурхаачдын баяр болж таарад зурхаачд давангайлж ирсэн одоо сүүлийн үед лам нар дамгайлаад багач гандангийн баяр шиг болчлоо тий Тий, тэгэхээр ерөөсөө энэ лам нар бол ерөөсөө цагаан сарын энэ баяртай бол ямар ч хамаагүй. Тий, арт түмнийг зүгээр цагаан сарын Азийн энэ баярыг баярлуулад тэгээ өөрсдөө холхон байх хэрэгтэй. Хэрвээ Азийн шинжил гэж хэлж байгаа бол а хэрвээ лам нарын баяр гэх юм бол одоо тэгэл бид нар лам нарын баярыг тэмдэглэж байгаа юм байна. Азийн шинжилтэй ямар ч хамаагүй. Тий. А эсвэл одоо төрд ерөнхийлөгчтэй очиж золгох юм бол баячууд, ноёчууд, ноёдууд хамгийн их хэвэн боо өрсөн хамгийн том ууц тавьсан хамгийн баянтайгаа хамгийн том хөөрхтөйг очиж золох гэнэ шүү дээ. Тий. За тэгвэл одоо бид нар энэ бол ёстой инээдмтэй асуудал. Энийг бол одоо болох хэрэгтэй. Тэр байтхаа одоо цагаан сарын орой цагаан сарын бүх барилтахад тэр төрийнх нь тэр энэ дээр сууж ерөөсө болохгүй. Ард түмнийхээ дунд суугаад бүх үсэх хэрэгтэй. Тий. Энэ ер нь энэ бая энэ одоо манай энэ төрийнхэн бүгдээрээ энэ феодализмын үеийн энэ ноёдууд баячууд чиг болчиход байгаа. Энийг одоо болох хэрэгтэй. Цагаан сар бол тэдний баяр биш, баячуудын баяр биш, лам нарын баяр биш. Зүгээр нийт арт түмний Аазчуудын баяр. Тэгвэл бид одоо яах хэвээр байна? Бид зүгээр Аазийн баяр тэмдэглэх хэвээр. Тэгээ энэ одоо янз бүрийн олон ширхэг хэвэн боов тавьдгаа болох хэрэгтэй. Учир зүггүй том ууц тавьж ууцаараа уралдах хэрэггүй. Тэрний оронд бид нар яг гэр бүлийн ойрын хүмүүс суглараад жилдээ нэг уулздаг ажил төрөл амьдрал ямар байна уу? Нэг нэгийг зүс сарайгаа харалцаж, амьд мэд байгаагаа нэг харалцаад, эрүүл явж байгаагаа харалцаад тэгээд ерөнхийдөө тэр нэг жилээ сайхан тэр гэр бүлийнхэн үдээд тэгээд тэр ороод их гоё амттай хоол хийж иддэг. Тэг янз бүрийн одоо сайхан сайхан хоолнуудаа хийж идээд бүгдээрээ нэг тийм нэг ороодоо ингээд нэг сайхан оройг өнгөрөөгөөд тэгээ маргааштай Азийнхаа шинэ оныг зүгээр түүхийнх нь хөвдөл өгч явж байгаа шүү дээ. Тэрнээс бид нар болоод бэрэгдний одоо хэрглэж байгаа цаг тооны бичиг чинь Григориан Европын цаг тооны бичиг шүү дээ. Тэгээд маргаашнаас нь зүү зүгээр ингийн амьдралаа ороод явчих хэрэгтэй. Яг нь энэ цагаан сарыг бол ерөнхийдөө бид нар одоо утга агуулгыг нэг өөрчлөх бол энэ одоо бүр хэтэрлээ. Бүр ичмээр болчлоо шүү дээ. Энд одоо бусад орны арт түмнүүдээс ичих хэрэгтэй. Эний чинь социализм үед бас мэдчихсэн. Тэгээд малчны баяр болгочихсон. Тий. Өнөөдөр бол малчны баяр байтхаа төрийн ордны баяр болчлоо. Гандангийн баяр болчлоо. Тэг төр гандан хоёроос л одоо цагаан сараал аврах хэрэгтэй байна. За баярлалаа чинь. Баярлалаа.